ерөнхийлөгчийн 50-р мораторийн дараа бол мораторийн дараа бол цаазаар авах ялгуулны гүйцэтгэлийг үйлсэн. А энийг баталсан тоолуудуудад бол цаашид бол манай тодорхой хууль тогтоолуудад өөрчлөлтүүд орох байх. Бүгднайд хэдэн ардуусад одоогийн байдлаар хамгийн олон буюу 22 хүн голчлон хар тамхины эргээр ялгуул хоригдж байна. Тэднийг шилжүүлэх ахын эхний алхам гэж байгаа юм а. Ардчилсан Монгол улсад эрдэнэ хүний цаазлах хүнийг шаардлагагүй хэмээн төрийн дэргийн үндэсний дэлхийн 80 гаруй орнд талархан дэмжжээ. Улсын хөрлийн аюулгүй байдлын гадаад хөрөнгө байнгын хувьд энэ хүрээнд гол асуудлыг хариуцсан ажиллах юм а.